Дууны хөвчийн ойлонхай. Дууны хөвчийн ойлонхай гэж дааврын болон салст ялгаруулагч булчирхай бүлэрснөөс дотроо шингэн агуулсан хоргүй нэмгэн хантай уутанцар дууны хөвчин дээр үүсхийг хэлнэ. Шалтгаан нь хашгирах, ойрлох, хоолоогоо шахах гих мэтэр дууны хөвчөд хэт ачаалл өгснөөс уг ойлонхай үүсч болно. Дууны өнг өөрчлөгдөх, сөөх, хүчтэй ханиалгах, ойлонхай хэмжээ томорход хоолойд юм тэгэлсэн мэт эвгүй мэдрэмж төрөх, цагаан мөгөөрсөн хоолойг бүгэлснөөр амьсгалахад төвөгтэй болох зэрэг шинжүүд илэрч болно. Ихэнх тохиолдолд урдчлан сэргийлэх үзлэгээр илрүүлэх бөгөөд чих хамар хоолойн эмч цагаан мөгөөрсөн хоолойг дурандаж оншийг тавьдаг. Зарим тохиолдолд авиа зүүчтэй ажиллахад тус болдог бол зарим үед ойлонхай өөрөө аяндаа үгүй болдог. Үр дүнгүй тохиолдолд мис заслын эмчилгээ хийнэ. Мис засал эмчилгээ хийлгэснээ дараа хашгирахгүй байх, биеийн хүчний хэт ачаалал авахгүй байх, хэт халуун зүйл хэрэглэхгүй байхыг зөвлөн, фитнесээр хичээллэх, онгоцоор нисэх, шивгэн жирэхийг 3 сар хүртэлх хугацаанд хоригддаг байна. Онцгой бүтээлийг ойрхон